Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах авто ломбард маань Flora Star Авто ломбард. Flora Star Авто ломбард нь үл хөдлөх хөрөнгө болон автомашин барьцаалсан зээл олгож байна. Автомашинаа унаад болон гаражид хадгалах нөхцөлөөр зээлийг олгоно. Хүү ба хурдан шуурхай зээлийн үйлчилгээг олгоно. Утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. За, дараагийн авто ломбард маань Max Finance авто ломбард байна. Max Finance авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг хурдан шуурхай олгож байна. Хаяг: Сансрын Колонк Ундран Плаза, утас 70 тэг 11 78 95 24 78 78 88 11 91 тэг 9. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага байна. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг шуурхай олгоно. Үүнд сургалтын төлбөрийн зээл, лизингийн зээл, цалингийн зээл, бичил болон жижиг дунд бизнесийн зээлийг шуурхай олгож байна. Хаяг: Сүхбаатар дүүрэг 1-р хороо, Олимпийн гудамж, DB Building, холбоо ярих утас 77 тэг 33 22 88 10 28 58 89 тэг 7 28 58. За, мөн дараагийн банк бус санхүүгийн байгууллага нь United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага байна. Орон сууц, хашаа байшин, автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 3-4%, хугацаа 24 сар, утас 86 86 тэг тэг 77, 90 86 тэг тэг 77. За, дараагийн авто ломбард маань бичиг баримт шаардахгүйгээр автомашин барьцаалсан зээлийг мөн олгож байна. Мөн шинээр автомашин худалдан авахад төлбөр дутсан хэрэглэгч маань урьдчилгаа 50-аас 60% төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжийг нь олгож байна. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. За, BSP Finance банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг мөн олгож байна. 500 сая төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай шийдвэрлэнэ. Утас төв салбар 30 27 67 99 10 87 42. За, Ханбогд Капитал банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээлийг өдөрт нь шийдвэрлэж байна. Утас 99 11 97 28 99 10 53 56 45 12 42. За, дэлгэр сүлд авто ломбард маань мөн автомашин барьцаалан зээлийг 20 минутанд шийдвэрлэж байна. Үнэлгээ өндөр шимтгэлгүй зээлийг олгож байна. Утас 88 75 33 37 88 тэг 5 34 29 70 тэг тэг 43 44. За, Баянтэгш хайрхан авто ломбард маань мөн автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр хурдан шуурхай үйлчилгээг та бүхэнд үзүүлж байна. Утас 96 63 63 31 70 тэг тэг 16 32 88 33 10 77. За, цозгор авто ломбард маань мөн 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 99 45 70 24 88 46 70 24. Ундрам авто ломбард маань мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон гараж тавих нөхцөлөөр бичиг баримт шаардахгүйгээр зээлийг олгож байна. Утас 88 тэг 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 8 12 99 15 55 86 25 55 55. За, дараагийн авто ломбард маань Гүүд авто ломбард байна. Автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг мөн олгож байна. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Өсөх арвай банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг мөн өдөрт нь шийдвэрлэж байна. Хаяг: зүүн дөрвөн замын автобусны буудлын урд талд Цоомын плаза 3 давхрын 307 тоо. Утас 76 11 77 99 89 22 53 85. Их Санж компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад явах болон гараж тавих нөхцөлөөр хурдан шуурхай зээл олгож байна. Хаяг: Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12-ын 1 тот. Утас 99 59 80 60 86 55 46 41. За, эдгээр танилцуулагдаж байгаа авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагууд нь зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан рекламуудаас хүргэж байна. Үзэгч та бүхэн маань мөн бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл 91 900 700 91 900 500 91 900 600 дугаарын утсанд хандах бүрэн боломжтой байгаа. За, дараагийн танилцуулах авто ломбард маань Тайхар ундраг авто ломбард байна. Тайхар ундраг инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээг үзүүлж байна. За, сарын хүү 4% хүүтэй байна. Утас 99 10 72 58. За сайн чулуу тулга авто ломбард мөн автомашин барьцаалж 3-5% хүүтэй зээлүүдийг олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. Алтан нохой авто ломбард маань мөн автомашин болон бүх төрлийн машин механизмыг барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Баянзүрх дүүрэг Халдвартын эмнэлгийн чанхаар утас 99 89 55 99 90 50. Тайж Инвест авто ломбард мөн автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийг олгож байна. Утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. За дараагийн банк бус санхүүгийн байгууллага нь Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага байна. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь хөрөнгө оруулалтын зээл, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл болон орон сууц, хашаа байшин барих, засах зээлийг уян хатан нөхцөлтэйгээр бага хувийн хүүтэй бизнесийн болон хэрэглээний зээлүүдийг шуурхай олгож байна. Утас 86 тэг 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 9 тэг 4, 86 тэг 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 9 тэг 2, 77 10 тэг 9 тэг 1. За их 80 авто ломбард маань мөн автомашин болон 99 11 дэх дугаар барьцаалсан зээл олгож байна. Утас 88 11 20 66, 91 91 62 51, 99 17 тэг 2 46. За дараагийн авто ломбард маань орон сууц хашаа байшин барьцаалсан бага хүүтэй зээл олгоно. Мөн Land Cruiser Prius 20 30 41 автомашинуудыг унаж явах болон гараж тавих нөхцлөөр сарын 4% хүүтэй зээлийг олгож байна. Утас 99 10 44 76. За мөн дараагийн авто ломбард маань хамгийн хурдан шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Та зөвхөн иргэний өмнөлөгтэйгээ ирэхэд болно. Мөн шинээр автомашин худалдан авахад мөнгөн дутаж байвал манайд хандаарай. Утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины сүүлийн дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэгээс худалдан авах боломжтой. Мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болж байгаа юм аа. Мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та банкны картаа ашиглаад хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан дугаарыг онлайнаар үзэх боломжтой. Хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаараас өмнөх бүх дугааруудыг гишүүнчлэлээр үнэгүй нэвтрээд үзэх боломжтойгоо. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулах гэж байна. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй мөн байгаль далайн усан онгоцоор аялах аялалтай хамт Улаан-Уд хотод бизнес аялал хийн нэг удаад бүгдийг амжуулж аялах боломжийг олгож байна. Эдгээр бүх зардал нь 240 мянган төгрөг болон хямдарсан байгаа. Мөн аялагч бүр азтан болох хэрэгтэй бөгөөд 2 нас хүртэл хүүхэд үнэгүй аялах боломжтой. Мөн 10 хүн тутмын нэг нь үнэгүй аялахаар төлөвлөсөн байна. 9 сарын 2-нд аялах энэхүү аяллын боломжийг та бүхэн битгий алдаарай. Мөн Манжуур хот руу бизнес аялалд пүрэв гарагт бүр аялуулж байна. Хамгийн тоглогч зочид буудалд 3 хоног амрангаа орой бүр 3 улсын тоглолт үзэнгээ хооллох боломжтой. Мөн Манжуур хотод аялал жуулчлалын цогцолбороор аялна. Үзүүр музей үзэж хамгийн сүүлд нь та гэр бүлийн хэрэгцээтэй бараагаа сонгон шопинг хийх олон гайхалтай дурсамжтай аялалдаа таныг урьж байна. Сугалаатай урамшуулалтай аялал та бүхнийг урьж байна. Чингүн Travel компани утас 99 89 29 86 88 89 29. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагуудын мэдээллийн талаар хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс..